Тэгэхээр 3 дугаар сард бол одоо засгийн газрын хуралдаанаар за Монгол улсын олон улс дахь сурталчилгаа мэдээллийн үндэсний хороо бол байгуулагдсан ба. За ер нь бол яг ихэнх хүмүүс одоо гадаад ч юм уу явж хахад Монголын талаар одоо маш бага мэддэг те зөвхөн Чингис хаан гэдэг юм ойлголттой гэж хэдэг. Тэгэхээр ер нь зөвхөн Монголыг яг энэ олон улсад сурталчлах таниулах гэдэг маань яг ямар одоо юм процесстэй хэр удаан хугацаанд хийгдэх ажил гэж харж байна. Аха. За бидний хувьд бол энэ Монгол улсыг олон улсад сурталчлах таниулах үндэсний хороогоо байгуулагдсан гол шалтгаан яасан гэхдээ бид нар Монголын урт хугацааны хөгжлийн бодлогын нэг одоо үндсэн чиглэл буюу аялал жуулчлалыг хөгжүүлэх чиглэл гэж байна. За энэ аялал жуулчлалынхаа хүрээнд бид нар одоо чиглэлийнхаа хүрээнд яасан гэхээр 2023-аас 2025 оныг Монгол зочлох чиглэл болгон зарсан. За тэгвэл бид нар ингээд нэгэнт зарлчиж байгаа юм бол бид нар Монгол улсаа зочин авчрах хэрэгтэй болж байна. Ер нь Албаны бүтээгдэхүүн үйлчлэгийг бид нар хин нэг үүнд таниулж мэдүүлж ижил борлуулалттай байдаг те. Тэгвэл бид нар Монгол улс чинь дэлхий дээр байгаа 200 гаруй улстай яг адилхан дэлхийн нэг улс бор өөрөнгө гэсэн бүтээгдэхүүн өөрөнгө гэсэн суртай. Тэгвэл Монгол улс ч гэсэн яг л адилхан байхгүй. Тэгэхээр бид нар хамгийн түрүүнд Монгол улсаа хүмүүс таниулах шаардлагатай байна. Тэгэхээр энэ утгаараа бид нар энэ Монгол улсыг олон улсаар сурталчлах таниулах үндэсний хорооныхоо ахлахт бол соёлын сайдаар тавигдаад соёлын сайд ахлаад за ингээд энэ хүрээндээ бол бид нар хамгийн түрүүнд Монгол улсыг олон улсаар сурчлан таних стратеги гэдэг юм гаргасан. За стратеги бол 2 жилийн хугацаанд хэрэгжих стратеги байж байгаа. За энэ стратеги бид нар гаргахтаа энэ agenda driven буюу одоо агуулга суурьтайгаар гаргая гэж явсан. За тэгэхээр манай Монгол улсын хамгийн сайхан зүйлүүд нь юу блэ гэхээр бид нар одоо соёлын өв тэ түүх байгалийн сайхан бид нар суурилсан аялал жуулчлал хөгжүүлчлах юм. За үүнээс гадна бид нар олон улсын хөрөнгө оруулалтыг татаж болох юм байна. За бас нөгөө талдаа манай улс дэлхийд гайхуулахар сайхан юм юу байгаа вэ гэхээр одоо бид нарын ардчлал тэ энэ одоо нийгмийн ялангуяа энэ бүс нутагтаа бол бидний ардчлал за цаашлаад бидний энэ дижитал шилжилтүүд бол маш сайн хэрэгжиж байгаа нь ингээд тодорхойс эдгээр үндсэн суурь агуулга дээр үндэслээд за бид нар бусдыг татах цаашлаад бусдад өөрийгөө таниулах юм стратеги гаргая гэж гаргасан. За энгийн стратегтэр бол бид нар өөрсдийн дотоодын маш олон одоо бас чадвартай залуучууд үнээс гадна олон улсын зөвлөх багууд хамтарч ажиллаад энэ стратеги маань ингээд 18 сарын хугацаатай стратеги болж батлагдаад тэгээд засгийн газар батлагдсан энэ стратегийнхаа хүрээнд одоо манай ер нь бол үйл ажиллагаа явж байгаа. Тэгээд гол нь стратеги гаргаж байгаа энэ зорилго нь юу гэхээр системтэй урт хугацаанд тогтвортой бид нар өөрийнхөө улсыг бусдад таниулж ээж одоо энэ нь илүү буцаад одоо нөгөө аялал жуулчлалаараа нөлөөлүүлж орж ирэх боломжтой байна гэж харсан. Сурталчлан гэхээр яг өмнө нь бол Монголын талаарх ямар нэгэн видео ч гэдэг юм уу ийм одоо контентууд тодорхой нэг вебсайт дээр байршаад ингээд байж идэг. Зүгээр энэ удаагийн стратегийн хүрээнд энэ сурталчилж байгаа, таниулж байгаа үйл ажиллагаа маань хэр өргөн хүрээг хамарч чадсан юм бол за мэдээж одоо энэ сард болох одоо үйл явдлууд ч гэсэн энэний нэг хэсэг нь байх гэж ойлгож байна. Тэгэхээр бид нар яасан бэ гэхээр хамгийн түрүүнд ер нь хүмүүсийг Монгол руу урий гэж зорьсон. За энэ чухалаараа бид нэр Welcome to Mongolia гэдэг кампайн ажиллагаа гаргаад за ингээд бид нар эхлээд манай Монголд хүрээд төр гэдэг юм урайлаг гаргаж ирч байгаа. За ер нь бол манай дараагийн Welcome to Mongolia маань дараагийн шатруугаа орно, хоёр дахь өрөөгөө орно. Энэ нь бол яагаад вэ гэдгийг таниулна. Одоо бид нар өнөөдөр энэ жил чинь урьж штэ Welcome to Mongolia манай Монгол улс дээрээ гэж байгаа. Тэгвэл бид нар одоо дараагийн шат бол бид нар яагаад гэдэг рүү орох гэдэг ингээд ажиллаж байгаа. За зөвөр өөрөө ч асуусан асуулт руу буцаад ороход бид нар эхлээд энэ хүмүүст өөрсдөө таниулахын тулд Welcome to Mongolia гэдэг арга хэмжээний хөрөнд дотоод гадаад ялах олон арга хэмжээндийг хийж байгаа. За үүнээс гадна бид нар олон түгээлтийн цэгээр дамжуулан өөрсдөө таниулж байгаа. За энэний нэг тод жишээ бол бид нар одоо дэлхийн томоохон хэвлэл мэдээллийн байгууллагуудтай хамтын ажиллагаа эхлүүлж байгаа. За энэ хөрөндөө одоо өнөөдөр ингээ CNN-с Richard Quest Монголд ирчихсэн одоо 8 сарын 15-наас 8 сарын 18-ны өдрүүдэд шууд нэвтрүүлгээр өдөр болгон Монголын бизнес орчин, Монголын одоо ардчлал, тэ хүний эрх за цаашлаад одоо энэ аялал жуулчлалын салбарыг таниулах нэвтрүүлгүүдийг эндээс хийж байгаа. Richard Quest means business, Quest means travel гэх мэтчлэн нэвтрүүлгүүд хийж байгаа. За энэ бол бид нар яаж нөхөр дэлхийн нийтэд өөрийнхөө өнцгөөс өөрсдийгөө таниулах юм том компанитай ажил маань хийж гисэн. Нөгөө талд нь мэдээж бид нар ч одоо орчин цагийн нийгэмд техник технологи хөгжсөн энэ нийгэмд амьдарч байгаа. Бидний үндсэн хэвлэл мэдээлэлээс гадна дижитал платформуд буюу дижитал медиа маань маш өргөн цар хүрээтэй хөгжиж байна шүү дээ. Энэ утгаараа одоо энэ нөлөөлөгчдөр дамжсан
хүний амьдралын маягт одоо нөлөөлдөг ийм шин төрлийн бас зах зээл үүсч гарч ирж байгаа. Тэр ч утгаараа бид нар энэ олон сая дагагчтай одоо дэлхийн хэмжээний томоохон одоо нөлөөлөгч нарыг Монгол тавчирч Монголоо бас зөв өнцгөөс бид нар өөрсдийнхөө сайхан ямиг дэлхийд таниулахын зөв гэж үзэж байгаа учраас энэ юм хоёр дахь төгөөлтийн замыг сонгож байгаа. Тэгээ энэний хүрээнд бол нас самит гэдгийг хийдэж байгаа. За энэ одоо 8 сарын 19-нд хийгдэнэ. За эдгээр хүмүүс маань 8 сарын 19-нд самитаа ячаад 8 сарын 20-нд бас манай соёлын өвнөс хийгдэж байгаа нүүдэлчин дэлхийн фестивал дээр очоод манай соёлын өвийн бас бүх сайхан тодорхой зүйлийг таниулахар байж байгаа. Тэгвэл яг нас самитын бас давуу талыг хэлэхэд юу гэхээр дэлхийн 20 гаруй одоо олон дагагчтай залуучууд дээрэс нь тэр дагагчийн тоо нийлээ 400 гаруй сая хүнтэй залуучууд Монголд ирээд тэгээд өөрсдийнхөө хэрхэн цааш тийм дижитал платформ хөгжих үү, хэрхэн контент үйлдвэрлэх үү, хэрхэн ирээдүйн контентоо өөрчлөж гинэ гэдэг юм өөрсдөө чуулганы хийж байгаа байхгүй. Тийм чуулганд нь 10 гаруй мянган хүн Монголоос бүртгүүлээд энээс нь 1000 орчим нь орж байгаа юм. За энэ бол нэг талтай бид нар Монгол улсыг сурчилж байгаа нэг том ажиллагаа боловч нөгөө талтай энэ бол яг Монгол одоо Монгол бий болж байгаа солон бүтэлч үйлдвэрлэх байхгүй. Юу вэ гэхээр солон бүтэлч үйлдвэрлэх гэдэг бол энэ контент бүтээл. За тэгвэл энэ контентыг хэрхэн бүтээх үү? Энэ бүтээсэн контентороо та нар яаж хэрхэн одоо үр ашигтай байх уу? А дээрэс нь IP буюу оюуны өмчийг хэрхэн эргэлтэнд оруулах уу гэдэг энэ сургалтуудыг эдгээр хүмүүс маань энэ манай Монголын бас бүтээлч үйлдвэрлэлийн салбарт байж байгаа шин залуу үеийн шин төрлийн контент үйлдвэрлэгч нар зааж өгч байгаа нь манай хувьд бол эргээд тав талтай зүйл болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол хоёр талтай эрэг зүйлтэй юм болж байгаа. За үүнээс гадна бидний том хийж байгаа зүйл яа гэхээр мэдээж бид нар янз бүрийн платформор дамжуулаад өөрсдөө танилцуулж байна. А нөгөө төх зүйл бол ерөөсөө одоо юм иргэдийн харилцааг бий болох нэг чухал. Иргэдийн харилцаа юунаас үүсэх вэ гэхээр соёлын дипломаси буюу соёлын харилцаан дээр үүсдэг. А тэгэхээр бид нар одоо өөрсдийнхөө улсыг таниулах, өөрсдийнхөө улсыг бидний юм сайхан юм шиг хүн болгон бас юу гэдэг энэ сошиал платформ дээр ч юм хүн болгон бид нар хийж байгаа зүйлийг харахгүй байж магадгүй. Тэм учраас бид нар өөрсдөр нь очиж гэж байгаа. За нэгэсэндээ хаалгын тогшоод сайн байна уу? Бид нар монголчууд юм шүү. Манайх юм сайхан соёлтой хүмүүс юм шүү. Манай төрөлцөө ирээрэгэд а энэ утгаараа бид нар одоо ингээд өнгөрсөн жилээс эхлээд одоо Японы NHK хоолд манай морин өрийн чуулга тоглолоо. За яг одоо ингээд 9 сарын дундуур манай Мар өрийн чулуу маань юунд Сиднейд бас опера хоол тоглох гэж байна. За үүнээс гадна 10 сард одоо Наантад манай Монголын Чингис хаан ба түүний дэлхийд оруулсан хувь нэмэр гээд үзэсгэлэн гарах гэж байна. За одоо манай уран бүтээлчд Кани кино наадамд оролцож байна. Биналын одоо юунд Венецийн биналд оролцож байна. Энэ болгон бол бид нар урлаг соёлынхаа бүтээгдэхүүнээр дамжуулаад Монгол улсаа бас нэг хэмжээнд сурччилж байгаа гэсэн. За дараагийн нэг том хийж байгаа зүйл бол бид нар мэдээж хүмүүс яадгүй гэхээр нэг одоо эхний байдлаар сэтлэн төрөөд юу гэдэг нь СН-ийн нэг нэвтрүүлэг үзээ за Монгол юм даа гэд боддог ч юм уу. За эсвэл манай тоглолтын үзээ Монгол гоё юм даа гэж бодчихвэл дараагийн алхам бол хүмүүс компьютер асаагаад Google дээр хайж эхлэн шүү дээ. Одоо сүүлийн үед бол нү чат GPT дээр хайж эхэлж байгаа хэрэг тий. Тэгэхээр бид нар дараагийн чухал зүйл бол энэ search engine optimization гэдэг дээр бас ажиллаж байгаа. Тэгэхээр манай талаар гарах мэдээллийг англи хэл дээр гарах мэдээлэл нэмэгдүүлчихэн. Ингээд эдгээр зүйл ингээд бүтэн багцаараа болж ийж бид нар Монгол улсыг системтэй танилцуулж ийж дараа нь бид нар дараагийн алхамд энэ маань аялжуулчлалын маар дамжуулаад жуулчд болж ирэх нөхцөл үүсч байгаа гэж байна. Аялжуулчлалын экспертүүд бол яг уу ингээд улс орныг сурталчлах, за тэгээ таниулах тал дээр ингээд ажлууд хийдэг. Гэтэл нөгөө талдаа бас нэг ярагддаг асуудал нь за яг ямар жуулчин ирэх юм хин гэдэг одоо ямар сегментийн жуулчин ирэх юм гэдэг дээр анхаардаг шүү дээ. Тэгэхээр энэ яг Welcome to Mongolia гэдэг энэ аяны хүрээнд урьж байгаа зочд нь өөрөө эсвэл сегментэд хараалагддаг шаардлагатай мó эсвэл зүгээр урт хугацааны бодлогын одоо эхлэл энд тавигдаж байгаа гэж харагдаж байна. Тэгээ яг энэ бол урт хугацааны бодлого эхлэл тавигдаж байгаа. Ер нь бол аялал жуулчин хөгжүүлэх бол 3 цогц бодлого, 3 цогц арга хэмжээ болж байгаа. Нэгдүгээр бид нар өөрсдийнхөө дэлхийд өөрсдийнхөө өнцгөөс өөрсдийнхөө байр сууриас хамгийн бодит их сурвалжаасаа таниулах хэрэгтэй тий. А та өөрсдөө байгаа сайхан соёлын өв юу гэдэг юм бэ дээр тулгуурлаад. А дараагийн нэг зүйл бол яг өөрөө чийлсэн аялал жуулчлалын бүтээгдэхүүн үйлчлэхний бодлого. За дээрэс нь энэ дунд чинь ямар төрлийн бүтээгдэхүүн үйлчлэгээ одоо байлгаж тэрнийгээ дамжаад ямар төрлийн сегментийн жуулчт Монгол давчруу гэдэг нь бодлого гарчих чая. За өчөлтөр дүнгэж болсон одоо нөө айлжуулчны үндэсний хороо гэж байдаг. Одоо манай ерөнхий сайдын ахалсан. Тэгэхээр айлжуулчны үндэсний хороон дээр ямар шийдвэр гарсан бэ гэхээр бид нар ер нь бол бас одоо
дэлхийн чиг хандлагыг харах хэрэгтэй. Өөрсдийнхөө нөөц бололцоог хараад за дээрэс нь одоо ирээдүйд хүмүүс юу нэмар амьдралын юм авах тоолох чинь энэ бүхний дээр суурилсан манай Монгол улсын урт хугацааны аялжуулчлалын бүтээгдэхүүн үйлчлэгийн стратеги буюу бодлого бас гарч ирэх хэрэгтэй байна гэдэг шийдвэр болгоч өгч гарсан. Тэгэхээр одоо бид нэр тэр чиглэл рүү явж байна гэсэн үг. Энэ сурчлагаа дахиад дээрэс нь энэ үгдийн аялжуулчлалын бүтээгдэхүүн эдгээр бүгдээрээ нийлж ажил энэ салбарын нэг цогц болж байгаа хэсэг гэсэн. Тэгэхээр одоо тэр лугаа бол орж байгаа. Аа нөлөөлөгчдийн талаар эргээд бас асуултанд ормоор энэ. За түрүүхэн бас би үзчихлээ. Instagram дээр одоо энэ нас самитыг зохион байгуулж байгаа. Тэг хамгийн гол зочин гэж өргөж байгаа энэ инфлюенсер нөлөөлөгч бол одоо 59 минутын хугацаанд 107,000 орчим хандалт авсан байна. Тэгэхээр яг энэ хүнийг одоо жишээ нь Монголд урьж авчирхад ер нь яриа хэлцлийн хувьд ямархуй байсан. За Монголд ирээч ингээд ийм контент хийгээд Монголыг таниулаач гэхэд ямархуй байдлаар яаж хүлээ Тэг ер нь нэгдүгээрт бол яг тавар байлаа. Сая над руу бас яг хамгийн сүүлийн мэдээлэл нэрлэлтэй. Одоо Монголын талаар дүнж тавьсан одоо энэ хүн бол манай Монголд ирээд нас самита хийхээс гадна Монголын талаар олон контент хийж Монгол улсыг сурчлах гэж байна. Тэгэхээр энэ хийж тавьж байгаа контентуудын эхний контент нь орсноос нэг цагийн дотор бүх платформуд дээр нэлээ сая хүн үзлээ гэдэг мэдээ надад дүнгийн цаг ирж байгаа хгүй. Энэ бол бидний хувьд энэ сая хүн дотроос бид нэр хэдийн буцааж бид орж ирээ одоо тэ одоо Монголд орж ирээд жуулчин болгох уу гэдэг бол бидний дараагийн хаалх байхгүй бид нар бол хүн төрөгжин гэсэн үг. Ер нь бол бидний гол эндээс гаргаж ирэх гэжсэн зорилго юу гэхээр хүмүүсийн тархинд Монгол гэдгийг л бид нар сэтэл болгож оруулж ирэх хэрэгтэй. Нэг Монгол гэд ойлгочвол дараа нь тэрнийг одоо хайж үзээ те дараагийнхаа алхам руу орох байхгүй. А нэг ч огт дуулаагүй байсан юм бид нар ер нь огтлоог юмныхаа талаар сонирхож үзэхгүй шүү дээ. Тэгэхээр эхлээд хүн дуул сонсон мэднэ тэрнийхээ дараа судалж үзэн тэгээд дараа нь алхмод эхлэх учраас хамгийн чухал зүйл бол бид нар энэ одоо насаа мэтийн нар дамжуулж өөрийнхөө соёлын онцлог өөрийнхөө улсыг таниулах нь л байгаа байхгүй.